Та нар бусдаар магтуулахын тулд сайн юм хийвэл ер бусын эцэг чинь ямар ч чагнал өгөхгүй. Хуурамч хүмүүс бусдын сайшаал хүлээх гэж хурлын танхим хотын гудамжинд олонний нүдэн дээр ядуу хүнд өглөг өгдөг. Бусдын хүндэтгэл ийм хүмүүст шагнал нь болно. Харин та нар ядуу хүнд нууцаар өглөг өгч дотны нөхөртөөч эн тухай бүү дурс. Ер бусын эцэг чинь бүх нууцыг мэдэх учир үүнийг чинь бас мэднэ. Тэгээд хожим олонний өмнө та нар үүнийхээ төлөө жинхэнэ шагналыг авнаа. Хуурамч хүмүүс бусдаар магтуулах гэж хурлын танхим хотын гудамжинд олонний өмнө ертөнцийн эзэнтэй ярих дуртай. Бусдын хүндэтгэл ийм хүмүүст шагнал нь болно. Та нар үний оронд ертөнцийн эзэнтэй чин сэтгэлээс ганцаараа ярьсан нь дээр ер бусын эцэг чинь үүнийг мэдж хариуд нь шагнал өгнө. Ертөнцийн эзнийг мэдэхгүй хүмүүс олон удаа залбирсны эцэст бурхан сонсон гэж боддог. Харин та нар тэднийг дуурайж олон хоосон үг ертөнцийн эзэнд хэлэх хэрэггүй. Та нарын хэрэгтэй бүхнийг тэр мэднэ. Иймээс түүнд ярихдаа ер бусын эцэг минь ээ. Та хүн төрлөختнөр өөрийгөө хүндлүүл. Мөнхийн улсаа тэдний дунд байгуулж хүссэн бүхнээ биелүүл. Өдөр бүр бидэнд идэх хоол өгөөч. Өөрсдийн эсрэг ямар ч муу юм хийсэн хүнийг бид уучлана. Та харин бидний гэмийг уучлана уу? Бид нэр гэм хийлгэхийг оролдохыг адгийн моёрын сүнсэнд бүү зөвшөөрөж, адгийн моёрын сүнснээс биднийг хамгаалж өгөөч. Та бол энэ ертөнцийн мөнхийн эзэн билээ. Та ер бусын хүчрхэг билээ. Бид таныг үрд мөнх хүндлэн гэж хэл. Үүний дотроос хамгийн чухал нь та нар бусдыг уучлал бол ер бусын эцэг чинь та нарын гэмийг бас уучлана гэдгийг сана. Эстэгвэл ер бусын эцэг чинь та нарын гэмийг бас уучлахгүй байх болно. Хуурамч хүмүүс бусдын магтаал хүлээх гэж мацаг барьж ядарч туйлдсан дүр үзүүлдэг. Бусдын хүндэтгэл ийм хүмүүст шагнал нь болно. Харин та нар мацаг барьвал үл үзэгдэх эцгээс өөр хиндэж бүү мэдэгд. Ун тоолгүй байвч сэрэглэн цаваа харагд. Ер бусын эцэг чинь үүнийг мэдэж жинхэнэ шагнал өгөх болно. Өмжд баялаг нь байгаа газарт хүний сэтгэл санаа оршино. Тэм учраас эд хөрөнгөнд хизээч бүү шунахаар. Харин ертөнцийн эзэнний ер бусын улсаас өөрийн баялагийг олж авах ганцхан зорилго өмнөө нь тавь. Үнэт хевсийг хүр хорхоо эдэж, алт мөнгө илэгдэж, хуучирч эд хөрөнгийг хулгайч олзолдог. Харин ертөнцийн эзний ер бусын улсад энэ бүхний аль алин ч байхгүй учир авсан баялаг чинь үрд чинийх болно. Юм харахад гэрэл хэрэгтэй. Хүний нүд хорвоог харах гэрэл нь болдог. Нүд сохорвол хорвоо ертөнц гэрэлгүй болно. Үүний адилаар ариун цахан санаа амьдралын гэрэл болно. Санаа чинь хар бол амьдрал чинь харанхуй бай. Хоёр эзэнд нэг зэрэг үйлчилвэл нэгэнд нь хорсож нөгөөд нь дуртай болно. Үүний адилаар та нар ертөнцийн эзний хүсэл эдийн шунал хоёрыг зэрэг дагаж чадахгүй. Хүний амь нас юутайч зүйрлэж үхэж чухал. Учир идэх, уух, өмсөх юмдаа санаа бүтэв. Жирийн шув өөрө тариа тарж хурааж нөөцөлдөггүй боловч үлсэж үхдэггүй. Ер бусын эцэг чинь тэднийг хооллолдог. Үүнийг эргэцүүлэн бодож үз. Та нар түүний хувьд ямар ч шувуутай зүйрлэшгүй чухал. Санаа зовсноороо та нар амьдралаан уртасгахгүй. Хээрийн цэцэг өөрийгөө тордон ургуулаагүй хэрнээ эртний Шиломох хааны хамгийн тансаг хувцснаас ч илүү сайхан харагддаг.
Үүнийг ч гэсэн тунгаан бод. Хээрийн тэр өвсийг хүмүүс шатааж түлхээс өөрөөр ашиглагдаггүй боловч ертөнцийн эзэн тийм тансаг сайхан болгосон юм. Хэрв тийм бол та нарт тэр ямар ч ховц өгч чадна гэдгийг ойлго. ертөнцийн эзнийг мэдэхгүй хүмүүс цаг ямагт идэх хоол өмсөх ховцонд санаа зовдог. Харин ер болсын эцэг чинь та нарт хэрэгтэй юмыг сайн мэдэх учир юундаж бүү санаа зов. Юуны өмнө ертөнцийн эзний үгийг дагаж түүний ер болсын усад орохыг эрмэлзвэл хэрэгтэй бүхнээ авах болно. Хэцүү байдал тохиолдоод өнгөрөвч маргаашийн хэцүү байдлыг урдаас бодож өнөөдөр бүү зовхтуу.